Амийн үтгэжтэй. За ингээд энэ удааг мэлцэхэр үү танаа салаттай клип сонсголноо. За үтгэжтэй одоо эхэлж сонсцгоё. Сэсгэрд гэдэг дуу байгаа. Юм байна. Дараагийн бичлэг таарах бол лайк ширгээрээ бидгээд дараагийн бичлэг дээр үзэхдээ бидгээд та нарыг шээ лайк гарч би үзэхдээ статус тоглохулсан гэдэг статус дээр хөгжлөлтөө хүмүүсүүдийг болоор та нар лайк шээр subscribe Skype тавихын subscribe тавиарэ. Тэгэд та нарт тавивал би статаар татна. Тэгэд татаа та нарт тоглоно. За, дараа үзье.